زاد نشير له الساخت عطوش سنتك يبقى تغندي نالتو منوت مالتوان زين دي شغر بحرو يرجغا ين خير منينو مهوريتو منيو هوغسنك خير أخيم زاد فيتي غلطتين ده За энэ хөр өнөөдөр нэг ганц орой нэг зурглал сэтгэж нэг ганц дуу бичгэсэн. Маргааш ажилтай ганц өдрийн арбайт байгаа. За тэгээд явсаар ихлэн боллоо. Аа нөгөө доон доон сар хэвчээд сар гарахгүй шүүдээ бол авчлаа. За бокс авлах гэдэггүй төгс. Болчихнаа. Гольчгнаас. Комбава. За сайн явж байна уу? Сайн явж. За манай зургалдаж ийм залуу олж ирлээ. За одоо харахгүй дээ юу ч яах вэ те. За сайн байна уу? За. За хаагур яваад дээ. Хаагур хаагур цугаалаа. Яга танаа бидэд яваад. Танаа би сайхан байлаа. Ёй. Чакралтай. Монголчууд пиапал зүгээр усал эзэстэй байхын нэрээр нөгөө усад пиап болоод байгаа. Аалж гэнэ үү? Аалж чинь. За. За на ганц тууны нэг нэршлиг хийх санаатай. За. За маргаашийн ажлаа тодорхой төгсөхдөө үлдсэн бичвэн дэлгэс үлдс нь хийж таарнаа даа гэхтээ. Тэр чинь нэг. За мэдчихээ гэхдээ одоо эцэн дээд маргаа тань тавтай юм байна. Би бас хүмүүст зөвшөөрөл өгсөн хэрэгтэй. Яа ойлгомжтой. Яа ойлгомжтой. Сонсож байгаа хүмүүс энэ зүйл хийж байгаа. Тэр яваад тэрийг бацаад нэлийн үнцгий. Багш хэлийг байгаа бол санаа алдсараа. Гэхдээ би өөрөө мэдээ чадахгүй. Өөрөөр чи миний хэлсээр сайхан зурглаад байгаа. Би өөрөө чирээд чирээд яах вэ? Дуусахаасаа. Зөвхөн явж явна гэж явах уу? Яг надаар ямаа хэлдэг өөр компани захирлаа. Тэр ирж авч явна. Цагаан. Ахад хатчаад явах юм. Барин дэ гац хөөс. Өнөөдөр нэлээд асуудал дээ. Гаттаа томцад. Хэлсэн.